Орой мэнд үзэгчдээ Ардын парламент шууд нэвтрүүлэг эхэж байна. За өнөөдөр бид Монгол улсын эдийн засаг төсөв мөнгөний бодлогын талаар ярилцах болно. Ингээд студид ирсэн зочдод танилцуулъя. Даваажийн ган ууйг улсын хурлын гишүүн Ардчлан намаас Баянзүрх Налайх дүүрэгт нэр дэвшигч оролцож байна. За мөн Хос Баярын Амар сайхан эдийн засагч Монгол Ардын Усгалт нам Монгол үндэсний Ардчлан намын шударга ёсны өвслээс хан уул дүүрэгт нэр дэвшигч оролцож байна. За шууд нэвтрүүлгийг эхэж байгаа учраас зарим зочд маань студид хараахан ирээгүй байна. Тэгээд эхний асуултыг ган ууйг гишүүнээс бид өнөөдөр эдийн засгийн өсөлт Монгол улсын эдийн засгийн өсөлт 17% хүрлээ. За энэ нь өмнөх жилийнхээс өмнөх жилүүдээс 7.8% өслөө гэд энэ тоог ярьж байна л да. А эдийн засаг хэдийгээр ингээд тоо үзүүлэлтээр өсөж байгаа боловч эдийн засгийн тэр үршмийг хүртэх ёстой ард түмэнд наалдц байх, өөрөөр хэлбэл ажилгүйд ядуурлах хэвээр ард түмний амьдрал дорой хэвээрээ байна. А тэгэхээр энэ заагаад ард түмэндээ очихгүй байна уу? Энийн гол шалтгаан ер нь бодлогын алдаа хаана байгаа юм бэ? Эдийн засгийн өсөлт гэдэг юм бол өсөлтийн чанар гэдэг нэг үзүүлэлт гарч ирдэг л дээ. Тухайлбал урд гөрсч нэг үе эдийн засгийн өсөлтөөр одоо шил дэлхийг тэргүүжилээ. Тэгээд тэр бол нэлээд хөөстэй байсан. Одоо бол эдийн засгийн өсөлтөө чанаржуулж байна. Чанаржуулна гэдэг нь бол тооноос чанарлуу шилжүүлж байна гэдэг ийм асуудлын байгаа юм л да. Тэгээд Монгол улсын эдийн засгийн өсөлтийн тухайд бол төрийн оролцоогоор дамжсан өсөлт. Өөрөөр хэлбэл улсын төсвийн орлогоор дамжсан өсөлт. Улсын төсвийн одоо орлогын 80% бол жишээлбэл ашиг тогтмолын салбараас орж байгаа орлого эзэлж байна л да. Тэгээд улсын төсвөөр дамжина гэдэг бол дахин хойлогдно гэсэн үг улсын төсвөөс. Нэг ийм асуудал. Тэгээд яг хөө эдийн засаг өсөж байгаа гол одоо өвчин зүйл бол нэгдүгээр нь юмны өнөөсөлт бол байгаа. Жишээлбэл нөгөө цалин нэмгээл зарлцахаар одоо гэдэг намууд сонгуульд оролцохдоо ингээл зарлцахт бол за энэ дөрвөн жилийн хугацаанд бол одоо альчтайхаа цалин тавихуд бол ийм байх ингээд нөгөө бараг төгтүүнээ нийлүүлдэг аж ахуй нэгжүүд юмныхоо нэг нэмчдэг иймэрхүү асуудлууд байл та. За яг өнөөдрийн байдлаар өнгөрсөн оны мөн үедээ харьцуулах юм бол нэг инфляц нэг 18.9% байх шиг байна. Тэгэхээр одоо шил 1000 төгрөгөөр нэг айл өдөрт амьдрдаг ч юм уу тий зүгээр жишээлв шүү дээ. Тэгэл байх тул 1200 гар. Амьдрахгүй болохгүй. Ийм л асуудал үүссэн байгаа. Тэгээд яг инфляцийн өсөлтөнд одоо юу нөлөөж байгаа нөхөр энэ жил бол махны үнийн өсөлт байна. Тэгээд махан дээр одоо уг нь бол улсын хурдууд авдаг харамжийг авсан шүү дээ. 2000 одоо шигэл 1 оны үед. За тэгээд 7-8 оны үед бол нэг нөөц юм ах бэлтгэхэд компаниудад дэмжих зориулж нэг 800 орчим сая төгрөг улсын төсвөөс шийдвэрлэдэг байсан бол 12 оны тухайд бол чинь 8 тэрэм 10 дахин. Тэгээд сүүлдээ ч юу болов засгийн газрын нөөц хөрөнгөөс 20 тэрэм төгрөг гаргасан гэл. Гэхдээ тэгээд яагаад нэг 2 сараас 6 сарын хооронд мах нөөцлөд Улаанбаатарын зах зээл рүү нийлүүлж болдгүй юм бэ гэл. А энэ бол яг одоо гүйцэтгэлийн хариуцлахгүй байдал. Эсвэл нийслэлийн удирдлагын хариуцлахгүй байдал ийм л асуудал болчихж байгаа юм байна. Тэгээд хариуцлахгүй байдал гэдэг нөгөө төгтөө хариуцлах тооцдгүй, сонгуульд орол тооцох болдог. А нам бол одоо хүнтэй хариуцлах тооцно гэж тусмаа ирэх хэрэгчийн хувьд бол байхгүй болсон шүү дээ. Хамгаалдаг газар болчиход байна. Нэг иймэрхүү асуудлууд байгаа. А хоёрд нь бол яг энэ ашигт малтмалаар чинь бид нүү дандаа түүхийгээр нь экспортлж байна. Нүүрсний экспорт бол багасан хэмжээгээр нь аваад үзэхээр бол одоо шилжилт төснийхээ жилийн борлуулалтын орлогоос давцсан байдаг. А тэгсэн мөртлөөсөө улсын төсөвд орж байгаа орлого. А яг зөвхөн зарж байгаа үнэ төр нь бол жишээлбэл хоёр дахь хямдхан аяг төрүүтэйгээ адилах юм их маш бага хэмжээний татвар ордог. Өнөөдөр яг Монгол улсын тухайд ерөөсө татвараар аж ахуй нэгжээс аж ахуй нэгжийн салбарт ажиллаж байгаа аж ахуй нэгжээс нэг $100 аж ахуй 100 долларын ашигтай ажилтдаг бол нэг 40% л авдаг шүү дээ. Тэгээ бус дөрөн бол 60-аас 70 хооронд байна. Иймэрхүү байдал те. Тэгээд энэ орлогыг хамгийн гол нь бол аж ахуй нэгжийн үйл ажиллагаагаар дамжуулах. Мөн иргэдийн амжиргаагаар дамжуулах гэдэг нь бол аж ахуй нэгжийн экспортын бүтээгдэхүүн ч юм уу импортыг орлого бүтээгдэхүүн үйлдвэрлэх ашигт тогтмолын бус салбаруудыг дэмжиж энэ явуул та. Тэгэхээр эдийн засгийн амар сайхны хувьд одоо энэ төрөөс явуулж байгаа төсөв мөнгөний бодлого за энэ инфляц гэдэг энэ асуудал төрн хөндлөнгөөс харахад одоо яг ямар алдаатай бодлогоос үүдээд энэ эдийн засгийн өсөлт өнөөдөр ард түмнийхээ яг жинхэнэ одоо тэр баялгаас олж ирж байгаа орлого нь баялгийн эзэн болсон ард түмэндээ хүртэхгүй байх гэж үзэж байна. За баярлалаа. Тэгэхээр би нэг бас яг цэвэр
бодтой амьдрал дээр хийсэн жишээ авч татчих үзье гэж бодож байна. Өнөөдөр монголчууд хөдөө орон нутгийн тайлаар орохоор бүгд малаа хаан барьцаасан мэдгэлээ банкнд барьцаалаад малын зээлтэй. Хот суурин газраа ороод ирэхээр хүн болгон маань тэтгэврийн зээлтэй, цалингийн зээлтэй. За малаа барьцаалаад ингээм амьдрахаас арга болж байна гэд банкнд аваачаад зээл авчна. Тэтгэврээ барьцаалаад 1.3-аас 1.5% дээр зээл авчна. За цалингаа барьцаалаад бараг 2%, 2-аас 4% шиг зээл авчна. Сарын штэ энэ. Тэгэхээр өнөөдөр Монголын эдийн засаг сард ингэж 2-аас 4% өсөж байгаа юу? Өсөхгүй байгаа. Та түрүүн та бас хэллээ эдийн засгийн өсөлт 17% байна гэж. Инфляцийн нийт байгаа лээ 17 гэж байгаа. Энэ өсөлт муу юм уу биш юм уу? За тэгвэл энэ яриад байгаа өсөлт хин лөө очиад байгаа. Энэ яриад байгаа өсөлтийг саяын тэр зээлтэй хүмүүс, өртөө хүмүүс эднээс төлөөд байгаа байхгүй юу? Энийг аваад төлөөд байгаа учраас энийг нь хин аваад байх нөхөөр арилжааны банкнууд л аваад байгаа. Өнөөдөр энэ хямралтай ямар тохиолдолд манай арилжааны банкнууд алинж муудаг байгаа. Тэгэхээр энэ өсөлтийг манай арилжааны банкнууд шингээж байгаа. Эднээс маань энэ өсөлтийг хүртэж байгаа. Тэгэхээр арилжааны банк хід байгаа үлээ. Ямар хүмүүс удирдах байгаа үлээ. Энэ хүмүүс өсөлтийг шингээж аваад нөгөө ард хүм маань энэ хэдэн арилжааныхын банкыг авсан зээлээр аваачиж төлдөг, өгдөг. Ерөөсөө ингээд тэднийгээ дэмжсэн нэг ийм л сонин тогтолцоо. Нэг ясанда банкнууд нь бол мөнгө хүлдэг, ард хүмүүс нь тэрүүгээр амжиргаагаа залгуулах гэж юмаа тушааж идэг. Ингээл хиннийхэн өсөлт гэдэг нь цаасан дээр харагддаг нөхцөл байдал дээр бол шал өөртөө харагдж байгаа байхгүй. За эртөө тэгэхээр улсын хурлын гишүүн за Монгол Ардын Хувьсгал наа Монгол Үндэсний ардчилсан мэн шударгаас сэвслээс баян зүрх налаах дүрхт нэр дэвшиж байгаа улсын хурлын гишүүн Очир хатын Чулуунбат ирсэн байна. Тэгэхээр Чулуунбат гишүүнээ бидний өнөөдөр ярилцж байгаа сэдв бол Монгол Улсын төсөв, мөнгөний бодлого, эдийн засгийн байдал юм а. Тэгээд өнөөдөр энэ 17% өсөлтийг дээр дөрвгөл ярьж байна. Харин энэ ягаад ард түмэндээ одоо наалдахгүй байна вэ гэдэгтэр та яг энэ мөнгөний бодлого барьж энэ талбар мэрэгсэн хүний хувьд энэний шалтгааныг юу гэж үзэж байна? Тэгэхээр юуны өмнө жаахан хожигдсэнд уучлаарай чи. Манай зам маань ер нь түгжрээтэй. Тийм болохоор энэ бүх юм л бид хожигдж шүү дээ. Тэгэхээр асуултанд хариулахад 17% хувьтай эдийн засг өсч байгааг бол үнэхээр өсч байгаа. Эдийн засг маань өсч байгаа. Гэхдээ хүн ард маань энэс хэр юм хүртэж байна гэвэл их харамсалтай дүн гараад байна. Дэлхийн банк, за мөн бие даасан эдийн засгийн судлаачдын сүүлийн тайлангаар харахад л Монголын энэ дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт юм баялагийн ихэнхийн ерөөсөө Монголын хүн амын 3% нь авчиж байгаа. Завшаад байна гэж хэлж болох аргагүй шүү дээ, тийм үү? Гэтэл монголчуудын 40% нь ядуурал тэрээр байгаад байна гэж. Ядуу амьдралтай, ядуугаас доош төвшөнд амьд чинь гэсэн үг шүү дээ. За 7-8 жилийн өмнө ядуурын төвшин 32% байсан, одоо 39-40 болж байна л дээ. Энэ маань юу харуулж байгааг бол манай бодлого маань ажиллаж хэвгүй байна. Олон төмөр рүү харж хэвгүй байна л гэсэн үг л дээ. Тэгэд бас мөнгөний бодлого дээр шүүмжилттэй зүйл байгаа л дээ. Сая манай хин амар сайхан хэлж байгаа. Арилжааны банкуд ингээд хамаг мөнгө цөмөлчж байгаа маа. Тэгээ арилжааны банкуудыг буруутгахаас гадна бас энэ төрийн бодлого тодорхойлж байгаа. Монгол банкны энэ бодлогын хувь энэ өндөр байгаа бас манай зах зээлийг үнэтэй болгож байгаа юм бас нэг том шалтгаан нь байхгүй юу? Бодлогын хувь бол нам байх ёстой, дор байх ёстой. Тэгжээж бид нэр арилжааны банкуд бодлогын хувь өндөр байж яхад арилжааны банкуд Монгол банкнда мөнгө өгч хүү 14%-аар эсвэл цаашаага 20%-аар зээл өгөх үү гэдэг ийм сонголттой болж эхэлж байна шүү дээ. 20%-аар бол эрсдэлтэй тийм үү? Эргэж ирэхэд баг найдваргүй. Тийм болохоор Монгол банкнд 14%-аар мөнгө хадгалуулсан дээ шүү дээ. Тэгэхээр энэ дээр бас төрийн бодлогын жоохон одоо өөрчилж гэх юм уу засвар хэрэгтэй байна. Би бол одоо эрх сонгуулиар гарч ирэх парламент бол энэ дээр засвар хийх чадвартай осууд гарах байх л гэж. Тэгэхээр Монгол банк бодлогын хүүгээ энэ өндөр байлгаж байгаа шалтгаан нь бол улс төрчдөөс өөртөөс нь болж байгаа мөр хэлбэл өнөөдөр энэ сонгогдсон одоо 76 гишүүн 2 нам иргэдэд амласан бэлэн мөнгө тараахын тулд өнөөдөр одоо бэлэн мөнгө тарааж байгаа учраас тэндээс үүсэж байгаа инфляцийг одоо барихын тулд бид нар бодлогын хүүгээ банкны өндөр байлгаж байгаа гэсэн тайлбарыг хэлтгэлдэ. Энэ тэгэхээр улс төрчдөөс өөртөөс нь шалтгаалж байгаа юм биш үү? Монгол банкнд буруу гөхөөс илүүтэй. Гэхдээ бид одоо төсвийг батсан хоёр гишүүний сууж штэ. Би төсвийг тийм том алдагдлаа батлаагүй штэ. Засгийн газар том алдагдлаа оруулж ирсэн тийм ээ 10%-тэй. Бид нэр тэр тийм. Ба бид тэрийг хилдэж чагаад 3%-тэй дотоодын нийт бүтээгдэхүүний 3%-ийн алдагдлаагаар төсөв 2012-нд ажиллаж болно гэдгээр батлсан. Энэ маань бол маш одоо дэлхийн стандартын хэмжээ. 3%-ийн алдагдлаа байхад мөнгө нэг их зах дээр гарчихгүй. Манай төрөг болгоны ард талд айгүй сайн бараа байгаа. Манай төрөг болгоны ард талд айгүй сайн экспортын бараа байгаа шүү дээ.
Энэ утгаараа бол инфляц болох ёсгүй байхгүй. Манайхан зүгээр тэр гадаадын номлоор яриад байсан л да ингээд мөнгө их тараахаар гин. Мөнгөний ард талд нь бараа байж хад инфляц болно гэж байхгүй шүү дээ. Барааны нийлүүлэлт нь сайн байвал инфляц болно гэж байх. Өнөөдөр инфляц 18%. А энэ бол яхаар гүндэр та энэ юунаас үүдэлтэй вэ? Харамсалтай нь өнөөдөр 18% байна. Гэхдээ энэ бас сайн судалгаа хийх хэрэгтэй л да. Би бол жишээ нь яг энэ зах дээр мөнгө илүүцнээс болоод инфляц болдог гэдэгтэй санал нийлдэггүй. Монголын энэ барааны нийлүүлэлт барааны нийлүүлэлтийн зохион байгуулалттай холбоотойгоор маш их инфляц болдгийг. Жишээлбэл өнөөдөр махны үнэ 9,000 төгрөг байна шүү дээ. Гэтэл үнэхээр мөнгө ихснээс болоогүй шүү дээ. Улаанбаатар хот руу оруулдаг махны энэ одоо логистик сүлжээ байна шүү дээ. Энийг л энд ирэх хэрэгчид өөртөө контролдод хянаад янз бүрийн лицензтэй зөвшөөрөлтөй тэгэл цаагдаа тээвэр хичнээн төрлийн зөвшөөрлийн бичиг авдаг юм бэ. Эннээсээ малчтмаа залхаад малаа Улаанбаатар руу оруулахаа болж шүү дээ. Тэгэхээр чи энэ хідэн чейнжүүд ашигтай байлгүй яах вэ? А энэ хідэн чейнжүүд нөгөө төрийн хідэн дарга нартайгаа зөгтцсөн. Ийм байдлаар төрийн бодлогоор дамжуулж өөртөө бизнес хийдэг шүү дээ. Аа тэгэхээр асуудлын гол нь өнөөдөр мөнгө санхүүгийн одоо яг зах зээлд бодитоор үзүүлж байгаа нэг нөлөөлөл нь за энэ яг харахгүй энэ зээлийн хүү өнөөдөр ажлын байрыг хамгийн ихээр бий болгож байгаа тэр хувийн хвшлийг дэмжих бодлогоор дэмжих асуудал байдаг. Аа тэгэхээр өнөөдөр яг харахгүй тэр амар сайхан бас ярьж байгаа да хүүлж юм гэж. Аа бид нар тэр манжийн үед л одоо нөгөө манжийн хааны мөнгө хүүлэгчдийн гарт Монгол орон орлоо гэдэгс. Өнөөдөр энэ арилжааны банкуд одоо энэ мөнгө хүүлэгчдийн гарт үнэхээр эдийн засгийн ороод яг тэр баялаг бүтээж байгаа хүмүүсийг одоо чөдөр тушаа болоод байгаа юм биш үү? Аа энэ дээр ямар бодлого одоо байх хэвтэй юм бэ? Гав яг шүү. Тэгэхээр юу юм да? Ер нь бол бодит эдийн засгийг дэмжсэн бодлого бол маш таар байгаа л да. Тэгээ яг энэ бол манай арилжааны банкуд анх одоо үүсгэтэй өндөр хүүтэй хадгаламж татсан. Тэгээд өндөр хүүтэй санхүүгийн үүсвэртэй учраас зээл өгөхдөө өндөр өгдөг ийм асуудал байгаа. Тэгээд ер нь бол Монгол улсын тухай яг өнөөдрийн нөхцөл байдал нь бол Монгол банкны мөнгөний бодлого бол тун тааруу явж ирсэн. За энэсээ болоод жишээл энэ оны тухайд бол арилжааны банкны зээлийн хүү эргээд өсчлөө л доо. Би тэгээд түрүүн хэлжсэн. Зөв нэг айл 100,000 төгрөгийн зардал өдөрт гаргадаг бол өнөөдөр инфляц 20% гэдэг чинь бол 10,200 төгрөгийн зардал гаргадаг л болчихж байгаа байхгүй. Нэг ийм асуудал. Тэгээд за энэ юуны арилжааны банкны зээлийн хүү бол бүх хүмүүст амьдралд нь амжиргааны өртөгт нь бол даралт болж байгаа. Өрсөлдөх чадварт нөлөөлж байгаа. Ийм өндөр арилжааны банкны хүүтэйгэр бол ерөөсөө одоо босруулах үйлдвэр бол хөгжих боломжгүй ийм л асуудал байгаад байна. За тэгээд энэ мөнгөний бодлого инфляц гэдэг юмтай холбоотой олон янзын одоо таамаг, олон янзын яриа байдаг. Зүгээр нэг анх төр хүнд чийд биш. Зүгээр нэг хөгжлийн оронд бол одоо юу гэдэг 10 жил ихтэй сургуулийн 1-2 дугаар курсын дүүздэг номдор л зүгээр л байж л байгаа асуудал. Энэ мөнгөний бодлого дээр Монгол банк дангаараа хариуцах нэг асуудал. Тэр нь үл яаж юм хэрэг би энэ үндэсний валютын ханшны доктортой байдал худалдаа авах чадвар. Засгийн газартай хамтарч хариуцах нэг асуудал. Засгийн газараас төсөөс дамжиж зах зээл рүү нийлүүлж байгаа мөнгөний хэмжээ ямар байна вэ гэдэг. Тэгээ одоо үл жишээлбэл эдийн засгийн өсөлт гэдэг нэг дотоодын нийт бүтээгдэхүүнээр макро зүйлсээр илэрхийлэгдэж байгаа тэрнтэй төсвийн орлого зарлах бүх юм яг ингээд холбоотой өсч буурдаг ийм асуудал. А яг төсвийн зарлага нь бол эдийн засгийн өсөлтөөс төрүүлэл явж байгаа. Сая жишээлбэл 13 оны төсвийн хүрээний одоо мэдгэдэл гэдэг 13 онд ер нь төсөв төсвийн зарлага, урсгал зардал эсвэл нөгөө алдагдал ямар байх вэ гэж оруулаад ирэхэд за эдийн засаг 20% та өснө гэдэг. Алдагдал 2% та байна гэдэг. Тэгээ яг урсгал зардлын 12 онтой харьцуулаад үзэхээр 38%, 68% л нэмэхээр л ийм зүйл орж ирээд байгаа юм байна. Тэгээ урсгал зардал гэдэг нь бол яаж юм хэрэг ерөөсөөл баялаг бүтээгдэхүүн зардал. Төр данхаж ирэх гэсэн үг. Тэгээд бид нүүд 12 онд бол тэр айхтар урсгал зардал нөгөө сонгуулийн зил зориулаад баахан тууц ажиллахын тулд баахан юм оруулж ирсэн. Тэгээд тэр нь бол нэг их 80 төгрөгөөр багассан юм а гэж. Тэгээд хамгийн гол юм ерөөсөө төр хийх ёстой зүйлээ хийж чадахгүй. Тэр нь бол яаж юм хэрэг зах зээлийн нэг юмч нь бол бас нэг зохицуулалттай эдийн засгийн байга. Энэ дээр юус гол хийдэг юм нэг гол нэрийн барааны үн инфляцид Монгол нөлөөлдөг гол нэрийн барааны нэг хитгэн зүйл юм бараа баг. Шатхууны үн, махны үн, өдөөдөл цэм дарамт үн. Юусэн ингэж
судалгаанаас нэг хэдхэн тоо харцхад ийм л асуудал болж байгаа. Тэгээд сонгуулийн дэлгүүр ингээд маха тавиад очив. Энэ төсвийн зардал өсөхөөс гадна бас улс төрчдийн өнөөдөр амласан мөнгө тараахад өнгөрсөн жил гэхэд нэг 800 тэрбум төгрөгийг бол 21 мянган төгрөг 70-50 гээд ингээд тараачихлаа. Одоо дахиад бага мөнгө улс төрчдийн биш дээ, улс төрийн намын амлалт асуудал юм л да. Тэгээд тэр амлалтыг улсын хурлд олон болгоо сонгоцсон. Тэгээд олон кост нь улсын хурлын олон кост нь засгийн газар нь байгуулагддаг. Ерөнхий сайд нь бол Монгол улсын хэмжээнд улсын хурлынхаа өмнө хууль тогтоомж үндсэн хуулийн биелэлтийг хариуцдаг ийм асуудал та. Тэгээд за тэгээд тэр амлалтыг ингээд ярахад үнэхээр одоо энэ дээр юу үссэн бэ гэхээр бид хүн бүгдрөө ярьдаг. Гэхдээ хүн бол ингээд бүх юм бэлэн ажил хөдөлмөр эрхлэх чадвартай мөртлөөсөө тэгээд зүгээр л халамж аваад байдаг. Энэ бол бас маш хэвэлтэй зүйл аахгүй. Өнөөдөр монголчуудын амьдрал 21 мянган төгрөгөөр тэгээд өрсөлдөх чадвар нь амьдрах чадвар нь сайжирсан үг л өгөөл байхгүй. Хөдөлмөрийн чадвартай хүмүүсийг ерөөсөө л хөдөлмөрлөхийг дэмж. Одоо шийдвэл тэр жижиг дунд үйлдвэрийг дэмжиж байгаа. Хөнгөлтэй зээл байна тий. Одоо юу өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол 330 орчим тэрэм төгрөгийн зээл өгөх тэр шийдвэрийг улсын хурлаас гаргасан өнөөдөр олгогдоод явж байна. Тэр бол яг ажил хийж байгаа хүмүүс бол үнэхээр хэрэгтэй байгаа. Ягаад гэхээр арилжааны банк нь нөгөө өндөр зээлийн хувьтай явчихсан. За тэгээ Монголын бизнесийн салбар шийдвэл нэг сая гаруй хүмүүс ажиллаж байгаа. Тэрний 90 орчим хувь нь бол жижиг дунд бизнес эрхлэгчд байгаа. Энэ жижиг дунд үйлдвэр гэдэг нэг үг бол зүгээрч хараад ирсэн гэдэг биш л те. Баян хоосны ялгааг ихсэхгүй байхын тулд жижигийн дэмжи, багийн дэмжи, дундын дэмжи. Ингэснээр дундж орлоготой хүмүүс нь олон холсны байгуул хэлсэн. За, ортолч амар сайхан. Одоо энэ төрөөс бэлэн мөнгө тарааж штэ энэ ихээр тийм ээ. Эдийн засаг өслөөл гэдэг амлалт биелэх нэрэнд энэ 800 тэрбум төгрөгийг бол одоо нэг цахилгаан станц барьчих мөнгө, за сум бүрийг одоо сургуультай болгочих мөнгө гэдэг их тооцоо идэгэлтэй үр дүнтэй зарцуулсан бол гэдээ та хүндлэнгөөс харахад ер нь хэр зөв явсан болоо энэ олж байгаа мөнгийг захин зарцуулах тал дээр. Тэгэхээр энэ нэрээсээ маш ойлгомжтой. Би төрөө хэлсэн. Бүх хүмүүс маань зээлтэй болсон. Бүгдээрээ төлдөг. Эднээс мань жижиг зээл авсан. Жижиг зээл авсан ард түмэн бүх хүмүүс маань дандаа төлөхийн төлөө санаа зовж байгаа. Яаж энийг ол төлөх үү гэд. Гэтэл тухай 4 жилийн өмнө амлалтсан. За би зээлтэй юм шүү дээ санаа зовж гэсэн. Энэ амлалт нь ирчих юм бол би зээлгүй болчих юм байна шүү дээ. Би өргүү болчих юм байна шүү дээ гэд ард түмний сэтгэл эрдэл тэрэн дээр л байсан. 4 жилийн өмнө. Тэгэл гарчих юм байна, би зээлгүй болчих юм байна. Ингээд цаашаа хөлөө олоод явчих. Бүх юмаа энэ 2 сая 500-аар нь хаачих юм байна гэж ойлгож байсан. Гэтэл тэр нь байхгүй болсон. Тэр нь байхгүй болчоор эргээд нөгөө зүйлөөд нэмж аваад хахиж хугацаагийн сунгаал ингээд янз бүрээр ороод сүулдэ бухимдаал харах чаргаагаад энэ доошоогоо тэр амлалт нь ингэж аюу ард түмэн дэр хүнд очиж тусч байгаа байхгүй. Тэгэнгүүт хажуунаас нь энэ дотор хин явж ийн гэхлээр банк нь л авж байгаа. Чамд өгсөн юм чинь ямар нэг юм уу эсвэл барьцаан чинь юм нэв гээд амдриал яваад байсан. Банк амдриал яваад байгаа. Тэгэхээр банк бол энэ дээр ерөөсөө алдахгүй болчихж байгаа. Тэгэхээр нэг хэсэг нь бас жижиг зээл авсан төлөхийн төлөө санаа зовоод байна. Том зээл авсан хүмүүс бас байгаа. Маш том томоор нь авсан. Тэд том зээл авсан мөртлөө амар гоё бүтээх чинь гэж ярьж эхэлсэн. Төлөлт нь байхгүй. Төлдгүү, төлөхийн тухай боддог ч гэв. Энийг яаж юмар нэг аргалчих уу те? Энийг яад нэг зохицоочих уу гэдэг нэг тийм л юм бодог. Тэр бол том зээл авсан хүмүүсийн проблем. Тэрийг л биднес алгаах гэж хэлэх гээд байгаа шүү дээ. Ер нь бол яг яшин дээр. Тэр жижиг зээлтэй хүмүүс чинь болохоор яаж игээ төлөөд энээс нь салжчих уу гэдэг ийм л хоёр сэтгэлгээнд дэр тогсож учраас өргүүл болох хэрэгтэй байсан. Дээрээс нь энэ ойдлогоон гэрээ бол ард түмэнд энэ халамжийг өгөх гэж байна, энэ мөнгөний тарааж байна гэд таасаа хэллээ. Тэр 800-аад одоо тэр бүм төгрөг гэж байна. Энэ яасан зээл. Засаг өөрөө зээл авч өгөөд энийг нөхөнд тулд авчиад засгийн газар дүсүм дээр авчиад зээлэн дээр сулгачих. Ингээр л нөгөө зээлийн төлөх хугацаа бусад урд өмнө авсан зээлүүд байж байгаа, одоо урсгал зээлүүд нь байж байгаа. Энийн дээр нь нэмээд ахиж зээл авч өгөөд ингээд харгаад өгчхөөр бүр энэ эдийн засгаа татаа унгачих. Тэгээд нөгөө хүмүүс авсан мөнгөөрөө 21-ээр юугаа төлдгөө гэхээр жижиг зээлээр төлөө яваад идэг. Ингээл эргээл банк руугаа арилжааны банкны цаашаа төв банкны бодлого өндөр байгаа гэж хэллээ үнэ. Тэрэн дээрээ тааруулж явах ягаа болохгүй байгаа инфляц ихтэй гин. Дээр нь нөгөө том том үр аваад гинтхэн цүл цал хийсэн том том их хэмжээний үр авчирж нөгөө төсөв дээрээ суулгаагүй юм чинь тооцоологдоггүй төсөв орж ирээд үр олчихж байгаа юм. Тэнийг л алдаа ерөөсөө л. Чулуун батгшуу. Одоо энэ бэлэн мөнгөний тараалт тийм ээ. Энэ айлар бодсон ч гэсэн ер нь нэг хитэн төрхтэй болоо тэрийг одоо ингээл өрхийн гişүүдтэй тийм ээ одоо хүүхдүүдтэй эхнэрдээ гэж ингээл тарааж өгөөлэйвэл тэр айл ер нь цаашд амьдрах уу гэдэг асуудал байна. За тэгэхээр эхлээд би сая манай амар сайхан нэр дэвшиж маань
олигарх гэсэн тодорхойлж хэллээ шүү дээ. Би энийг бас үзэгчдэд сонгогчдод жоохон ойлгомжтой байх журмаар арай илүү өөрөөр тодорхойлж хэлэх юм үгүй юм. Олигарх гэдэг бие үгж ойлгоод ингэвэл төрийн албан тушаал ашиглаад төрийн бодлогоор өөртөө мөнгө хийж байгаа улсуудыг олигарх гэдэг байгаа шүү дээ. Оросын олигархууд бол бүгдээрээ л энэ төрийн өмчийг төрийн албан тушаалаар тэгээ төрийн мөнгийг л кармалц улсууд байгаа шүү төрийн өмчийг. Манад бол өнөөдөр энэ газар авчихсан шүү дээ. Одоо манай эргэн тойрон ингээд манай иргэд хараад үзээр ерөөсөө төрийн эрх барьдаг том дарга нар бүгдээрээ л хамгийн том одоо машинтай, хаустай, нөгөө сая долларын орон сууцтай дандаа төрийн сайд тийм дарга нар л байна шүү дээ. А насаараа бизнес хийж байгаа халуун талаад хүйтэн төрөөд хөлсөө гаргаад эд хөрөнгөө барьцаан тавиад эрсдлийгээд явж байгаа бизнесмэнүүд маань өнөөдөр аюул экселтэйгаа нэг жижигхэн жип тэгэл явж байгаа шүү дээ. Тэгэхээр энд манай энэ төрийн шантаж амар ихсэж байгаа байхгүй. Төрийн дарамт төрөөс айлгадаг. Тэгээ нөгөөдөө чинь төрөөс айхын тулд янз бүрийн шалгалт очиж чинь янз бүрийн татвар цагдаа очиж нөгөөдөө чинь бүгдэнд нь төлбөр төлсөөр байгаад дараа нь иргэдээс л авна шүү дээ тэрийг тэр мөнгөө. Тэгэхэр чинь үн өсөхгүй яах вэ? Тэр чинь бас тэдний буруу гэхийн аргагүй л нөгөө төрийн шахсаар байгаа тэднийг чинь үнийг өсгөчж шүү дээ. Би зүгээр энэ утгаараа бол бид энэ төрийн ялангуяа энэ төсвийн менежмент төрийн албан тушаал хашиж байгаа улсууд дээр маш нарийн хяналттай болохгүй бол бид энийг бүр хяналтаас алдах нэ гэж хэлэх гээд байна. Хоёрдугаар бэлэн мөнгө бол үнэхээр бид хавтгаарлан тарааж шүү дээ. Төрийн бодлого төрийн зүтгэлтэн болно шүү дээ. Энэ эх орондоо бодлого явуулахын тулд гэхдээ яаж хандах вэ? Яг тэрүүгээр л хандах ёстой шүү дээ. Би бол хизээч гэхдээ хүүхдтэй зүгээр мөнгө өгөхгүй. Минийхөө гэрээ цэвэрлэх, хичээлээ сайн хий, биеийн тамирс хий. Аавчтай тусал. Тэгвэл урамшуулад гутал хувцас авч өгнө мөнгө өгнө шүү дээ. А тийхгүй минийхөө дэш хараа твтээдээ сураач хийгүү, аавчтай туслаач хийгүү. Тэгэл амд нь хоол хийгээд явах. Тэгэхээр тэр тийм бодлого явуулж байгаа хүмүүс бол ард түмэндээ тусалж байгаа биш хорлож байгаа биш үү? Тэгвэл энэ хорон бодлого юм л гэж ойлгодог шүү дээ. Энийг тухайн үед бас улс их хурлд сууж ирсэн гишүүдийн үед ер нь одоо эхнээсээ хортоо гэдгийг хэлээд болиулах боломж юу нэ? Бид бол анх 2008 оноос л ирсэн. Энэ хавтгаарлын тараалтын энэ бодлого бол буруу. Бид яг тарааж болно. Гэтэ тараахтай яахын ялгуутай тарай л да. Бид хөвгчтэй бол яхаар аргагүй үгүй. Тэгээд төрт гасан хөгштэй бид нар мөнгө хөгштэй тэд нар хөдөлмөрлөх чадваргүй шүү дээ. А хүүхдүүдтэй бид нар халамжаа өгье. А хөдөлмөрийн насны 18-аас одоо 55 60 ч юм уу энэ насны хүмүүс бэлэн мөнгө авах ямар ч учир байхгүй. Эдгээр хүмүүс бол бүгдээрээ хөдөлмөрлөх ёстой. Хүүхдийнх нь төлөө хөдөлмөрлөх ёстой. Өөрийнх нь төлөө хөдөлмөрлөх ёстой. Аха. Өөр нэг асуудал нь энэ сүүлийн жилдүүдэд төсөв бол одоо огцом нэмэгдэж байна. Улсын төсөв. Харин тэр төсвийг дагаад чухам тэр мөнгийг одоо юунд зарцуулж байгаа юм бэ гэдгийг харах хараа хяналт үнэндээ алга. Ард түмэнд асуудал байдаг. Одоо утаатаа, тоостоо, зам муутаа гэдэг энэ асуудлыг нь эргээд нөгөө төрийн эрх баригчид бүр мөнгө хийх хэрэгцээ болгоцсон. Өөрөөр хэлбэл өнөөдөр за утаагийн чинь буруу л Улаанбаатар хот утаа гамшиг хэмжээнд төрлөөгээ ярих тусам за энэ асуудлыг шийднэ гэд баахан мөнгө төсвөлдөг Улаанбаатарын утаа хэвээрээ. Энийг хин яаж одоо хяналт тавьж хариуцлага тооцохтой юм бэ? Тэр мөнгө ер нь хаачаад байна. Одоо Улаанбаатарын утаа гэхэд мөн ч олон төрлөөр. Тэгэхээр бид одоо сүүлийн 10 жил энэ утаатай тэмцэлсэн шүү дээ. Эхлээд хэдэн жил утаагүй түлш гэж ярьсан тийм. Утаагүй түлш гэж бидний иргэдэг жаахан хуурал ингээд түлшээ хийгээлсэн нөгөөх нь утаа гараад ахаар зэрэг сүүлдээ ичээд утаагүй 100 холгож шүү дээ. Одоо ахаад өшөөний 2-3 жилийн нөөц байгаа эднээс ажиллах. Нөгөө хүмүүс бас утаагүй 100-аа итгэхэд ахаад бас нэг 2-3 жил болно шүү дээ. Одоо ч 2-3 жил болчиход байна тийм. За тэгээд эцэст нь яхаа аргагүй хан мөргөн л дээ. Тэгээд дараа нь юу хийх юм бүү мэд. Ер нь дэлхийд аяар энэ утаагийн чинь орон сууц эрчим хүч цахилгаанаар л арилгаж байгаа шүү дээ. Манайх шиг ингэж янз бүрийн үлгэр ярьдаг өөр засгийн газар байдаг юм уу? Бид энэ орон сууц руугаа л анхаарах хэрэгтэй. Хямдхан боломжийн урт хугацаатай зээл олгоод иргэдэд орон сууцыг хангах хэрэгтэй. Тэгэх юм бол Улаанбаатар утааг болно шүү дээ. Аха. Оролцогч амар сайхан. Одоо энэ асуудал нь иргэдэд түрүүний юм дээр бас ганц таа хэлье гэж бодож байгаа юм. Би сая статистикээс авсан. Энэ бэлэн мөнгө тараалттай холбогдсон. Өнөөдөр энэ 12 оны 5 сарын байдлаар Монгол Улсын гадаад худалдааны тэнцэл 939.9 сая ам долларын алдагдaltaй гарсан байна гэж бичсэн байна. Энийн юу гэсэн гэхээр өмнөх үеийнхээс бүр 400.4 сая ам доллар буюу 74.2%-аар өсчихжээ. Энэ юу гэсэн үг гэх юм бол өнөөдөр манай улс ч ерөөсөө үйлдвэрлэл байхгүй тараасан мөнгө гаднаас бараа болоод ороод ирж байна гэсэн. Яахаараа ингэж ийм худалдааны алдагдал үүлэгэд байгаа юм бэ? Энийний их үсүр нь хаана вэ? Энийг сайн олох хэрэгтэй.
энэ чинь бүхэл юм алдагдтал ерөөсөө хөгжил авчрах өсөлт авчрах хэсгүүд нь дандаа ингээд алдагдталтаа болж тоонууд нь гаргаж ирээд баг ойж явах хэвээр юмнууд нь хамаагүй өндөр байгаад идэг. Энэ бидний одоо ер нь зохицуулт чинь хаана говэ гэдэг асуудал. За утаатай холбогдуулаад ярахад асуудал иргэдийн асуудал өнөөдөр мөнгө угаах хэрэгсэл болчихсон тийм ээ. Иргэд одоо бүр асуудалтай багц тусмал ирэх баригчдад их одоо ашиглаж байна. Одоо ундууцж шүү дээ. Энд чинь хүмүүс болоод яаж хэрэгжилж гин гэр ороолоор одоо сайн нэр дэвшгэ сонгогчтойгоо ингээд уулзаа явж байгаа. За энэ нөгөө зуух чинь энэ одоо бол ашиглахдаггүй л ингээд байж өвөл явах баг зэргийнд байсан. Одоо нэг шинэ юм бас тулгараад гараад ирнэ. Шалнаас халаадаг шинэ технологи гараад иржээ. 5 метр квадрат тий. Тэгээ энэ нь бол бүгэрч одоо зүгээр цуух мохны чирэг байхгүй дороосо халаачдаг ийм шинэ технологи байна. Энэ урт талд гарч ирсэн байна. Энийг одоо хэрэгжүүлвэл бүр илүү үр дүнтэй юм байна. Утаг ингэж хийднэ гэж байна. Нөгөө утгаар нь одоо хүмүүс юм байна. Газрын асуудлыг яаж хийдэж байгаа юм бэ? Энэ гэр оролтын асуудлыг яаж хийдэж байгаа юм? Маш олон проблем ирж байна. Тэр нөгөө л одоо 20-30 жил ярьсан гэрэлтүүлэг, нөгөө зам, нөгөө аюулгүй байдал, бүхэл асуудал. Өнөөдөр энэ гэр хорооллол дээр ганц тулгарч байгаа юм бол ерөөсөө хөрс нь бохирдсан. Агаар нь бохирдсан. Ус нь бохирдсан биш. Нөгөө орчин хаа байна. Энийгээ эхлээд өнөөдөр анхаарч яаж орчныг сайжруулах хөрөнгө оруулалтаа анхаарч яаж орчныг эхэл цэвэрлэж авахгүй бол нөгөө бусад асуудлыг яриач хэрэггүй. Ерөөсөө яриад гол цэгээ олж ийж энийг арилгын орчныг бүрдүүлж дараагийн бүтээн байгуулалтанд тэрнтэйгээ зөгцсөн хөрөнгө оруулалтууд нь хийж ийж гарч ирэхгүй бол ингээд сэглээ зэглээд яриад наа наах юм бол дахиад нэг нэгийгээ татаад нугас юм бол ихэнх цэгийн сайн болоод шалтгааны сайн болоод иргэд энд бүгд нь хариуцлагатай хүлэн зөвшөөрөөд бүгдээрээ эндээсээ эхлэе эхлэхийн тулд энэ шатнаасаа эхлэегээд тохирж аваад ингээд хийхгүй бол бас л дур дураараа эхлээл явах юм бол амжилттай төрөхгүй юм шүү. Тэгээд зацтай Яг хөө нэг ийм л асуудал байна л да. Бид нэг эрх баригч гэдэг нэг үг хэрэгэлдэ. Тэгээд ардчлалын одоо ардсан орон болоод Монголын ард хүмүүс ардчлалыг дэмжиж 22 жил явж ирлээ л дээ. Тэрний 16-д нь бол одоо жишээлбэл одоогийн маань буюу хуучин одоо Монгол ардын хувьсгалт намын эрх барьсан шүү дээ. Нийслэлт бол одоо 22 жил залхираагүй гээд эрх барьсан. Би одоо шил амарцнаг бол мэдчихэн л хэдэн хэдэн оны хорон сангийн амд байла. 2000-аас 2004. Тий, сангийн амд гад эдийн засгийн хамтын ажиллагааны газрын дарга байсан тий. Тэгээд нэг ийм асуудал байгаа. Тэгээд ерөнхийдөө тэр бэлэн мөнгөний амлалтан дээр ингээд хэлэхдээ бэлэн мөнгийг ингээд амлсан. Тэрийг бол ард хүмүүс сонгосон. Сонгохтой бол яаж юм хэрэг зөв арилжааны банкны зээлийн хүү өндөр байдаг. За нэг бэлэн мөнгө өгчих нь тэгвэл нэг зээл мэлээ дарчих гэл ингээд сонгоцсон ийм асуудал та. За яг 2.5 саягаас сүүлдээ тийм болсон зүгээр яг ардс намын хувьд бол эрдний хувь гэдэг тэр нь бол хувь буюу хувьцаал байт. А тэгээд тэр сая харин нэг аварлаа штэ. 12 оны төсөв засгийн газраас орж ирсэн. Урсгал зардал нь биш те. 11 орд онтойгоо харьцуулахад 80% нэмэгдсэн асуудал орж ирсэн. Тий, тэр нь яг гэж юм хэрэг нөгөө сая 500-аа гүйцээ тавьж гэнэ үгэд. А хэрэг тэрийг хийсэн бол ерөөсөө манай эдийн засгийн дэлгэрэх байсан. Тэгэхээр 12 хоног одоогийн эрх баригч 8 оны сонгуульд бол одоо Монгол Ардын хувьсгалт нам нэрээр орж исэн. Нөхдөтэй 12 хоног биднийд мэтгэлцсэн. А Чулуунбот гишүүн бол угаасаа өөрөө төсөв мөнгөний бодлого шууд бидний зөвхөн ингээл нэг ганц хоёр үг хэлээл ойлгоцчихдээ байхгүй. За тэгээд гээ нөхдүүд юм нэ ганцхан сонгуулиар бүх юм дуусчихгүй. Зөвхөн энэ хүний хөдөл сангийн тухай хувь заацсан. Хувьцааг нь 1072 ширх болгочихъя. За тэгээд ерөөсөө нэг 340-50 тэрэм төгрөг. За нэг 340 орчим мянган иргэнд л өгчих мөнгө байна. Гэхдээ одоо тэгээд бид нүт чинь энэ 21,000 сая 500 гэж тавих гээд оюу толгоогоос зээл аваад оюу толгоогоо хоосон өглөө 5 толгоогоос урьчилж бас барьцаа аваад 270 сая доллар зээлээ тавьчихлаа. Энэ чинь бид нүт ингэж хоож үе хохироож болохгүй шүү дээ. Нүгдээд чинь энэ баялагтай орныг үлдээхтэй үр дүнтэй ашиглах шийдвэрийг л биднүүдийг гаргасан гэж яд нэг юм. 1072 ширхэг ховцаа. Иргэн бүрт олгогдсон байгаа. Тэгээд тэр ховцаагаа төрдөө зарах боломж үүссэн байгаа л та. Хамгийн гол юм юу гэж янахээр би зүгээр энэ Монголын ард хүмүүс бол тэр сар болгон одоо ажил эрхлэх боломжтой бол 21,000 төгрөг авах ш. Тэр ховцаагаа зараад жилдээ нэг авто дуун орлого олчдаг. А бүр цаашдаа бол ерөөсөө давуу эрхийн хувьцаа эзэмшээд тэр ноогдлаас хэ зил болгон аваад явдаг.
тэр үндсэн хуулинд ард түмний өмчгсөн гэдэг хэр нь балхаждаг. Нөгөө талаасаа хүн гэдэг амьтан чинь компанид одоо шил эрдэнэс таван толгойд хувь хувьцаа эзэмшчих юм бол нөгөө ашиг орлого нь юу болж байна? Гадныхан юу болгож байна? Дотоодынхан юу болж байна гэд зинхэнэ иргэдийн хяналттай нөгөө ил тод хариуцлагатай уулуурхаа үсгийн боломж л гэж үүсэж байгаа юм асуудал юм л та. Энэ сая гадаад хөлтэй алдаглыг ярьж байна. Нэг сард бид нар бас бөөм бүжиг наваасан чулуун бат гэж юм бидэж. Гү нөгөө Монгол банк чинь нөгөө доллар хаан шиг барьдгүй. Тэгээ яасан бэ гэдгсэн чинь нөгөө гадаад валютын нөөц биш үү? Тэр чинь нэг 2.5 ч үлээ 2.7 ч үлээ нэг их найд тийм доллар байгаа. Тэгээ тэрийг энэ Америк доллараар зэрэг 70-80% нь хадгалдаг. За бусдын юу болчих вэ? Алтмалт ч юм уу, юуроч юм уу. Тэгээд тэр чинь төгрөгийн хан шилбэл 11 он чангарахаар нөгөө төч нь нийт хэмжээний алдагдал нь нэмэгдэн л тэгтээ тэр алдагдал бол заавал валютын хан шиг өндөр байлгаж нөх шаардлагагүй. Өөрөөр хэл Монголын ард түмний карманаас авах шаардлагагүй маа. Ингээд авчлаа гэх. Тэгсэн чинь яг энэ баригдсан. Тэгээ баригдчихад юу гэж юм хэрэг оо гадаад худалдааны алдагдал ихсэн болохоор ингэсэн юм аа гэж. Ийм асуудал тайлбарлаасан л. Тэгээ гадаад худалдааны алдагдалтай нэг үзэхэд биднүүд хэтрхийн хямдхан түүхийгээр нь гаргаж байгаа асуудал байна. Ашигтмал тал. Тухайлбал нүүрсэн. А нөгөө нэг асуудал бол гадаадын хөрөнгө оруулалт орж ирдэг. Одоо шивэл ойлгоо тэр 1.8 тэрэм доллар ч юм уу. За 2.6 гэж энд янз янз цөөрөл манайхан чинь хөрчөлтөл багтаад байна. Тэгтээ орж ирээд нөгөө үнтэй тоног төхөөрөмжөд нь ахаа гадагш нэргээд гаргачихж байгаа. Ийм л асуудал байгаа. За энэ хот энэ аливаа улс орнууд ингээд төсөв гэдэг одоо шил энэ дугуй энэ улаан цагаан ийм том тогоонд бүгдийг хийж байгаа л ингээд ихний эцэггүй тоглын дурахгүй ингээд орн бас ховролтой 76%. Аа тэгээд 76%. Ошилвэл нөгөө хуучин тогтолцооч нь бол 76% гэдэг. Энэ удаад бол хэрв энэ удаагийн шинэ улсын хөр сонгох юм бол за 28 дээр нэмэх нь Улаанбаатарын 14 42 хүн бол нэг улс орны хэмжээний бодлого ярьдаг болох юм л тийм сайн тал. Тэгээд юу болж байгаа нөхөр тулгамцсан асуудлаа шийддэг. Тулгамцсан асуудал нь юу байх вэ гэхээр хүний эрүүл аюулгүй оршинд амьдрах асуудал. А тэгээд энд хотын нэг гэр хорооллын чинь нэг дэд үзэстэй болгочиход болгоход биш судалгаагаар 1.8 их найд төрүүл хэрэгтэй байна. А уг нь бол одоо шинэл нийслэлийг ингээд Монгол ардын хувьсгалт нам олон жил ирэх барьлаа тийм үү? Монгол ардын нам. Ингээд шинэл социализмын үед энэ хотын одоо зүүн дөрвөн замаас баруун дөрвөн замын хооронд хүч дид үзтэй болгосон шүү дээ. А тэгэхээр өнөөдөр энд нэг га газар нь одоо 2 цаг 3 сая доллар гэдэг. Яг газрын тухайн хуулиар бол дуудлагын хөдөлгөөн өгсөн таахгүй. Гэхдээ нөгөөх нь нийслэлийн төсөлд ордгоо. Саяны 4 жил гэхэд 6.5 их найд төгрөг. Өөрөөр хэлбэл 5 орчим тэрэм доллар нийслэл рүү очив. Тэгээд нэг жижиг жижиг юм хийдэг. Тэгээд өөрөөр хэлбэл тэр 8-аар 70 байдаг. Тэгэхээр одоо л яг чинь хэр хамгийн ихэнд шийдэх асуудал бол Монгол улсын хүн амын одоо 45% сая 207 мянган хүн 307 мянган өрх байгаа. Нэг 60% 184 мянган өрх байгаа. Энэ гэр хоолыг л хамгийн ихэнд дэдвэстэй болгох юм асуудал байгаа. Тэгээ нэг өөрөлд улс орнууд бол яаж юм ерөөсөө мөнгө тарахасаа өмнө чанартай дэдвэс орон сууцны дэдвэсийг л бий болгох юм л зорилттой татвар гэдээ байж байна. Тэгээ энэ бүх юм нь бол хуулийн төсөл судалгаа бодлогыг нь бүгдийг нь бэлэн болсон байгаа. Тэгээ ер нь бол одоо нэг л ийм л асуудал байна. Ард түмнийгээ сонголт хийгээд ирэх бол ирэх барьж болгоод өгдөг. Уггүй тэгсэн чинь дэдвэстэй усан газрын зарж байждаг. Усын төсвийн хөрөнгөөр хайгуул хийсэн ордынх нь лицензийг зарж байждаг. Таван суурмыг хамтсан л байгаа шүү дээ. Хин хамтсан блэ? Энийг бол бид бүгдээрээ мэдчих шүү дээ. А дараагийн нэг асуудал нь хүнд суртал гэжтэй. Уггүй зөв сонгогдсоныхоо дараа бол ерөөсөө одоо юу гэдэг газрын зөвшөөрөл чаавас дугаар хорооны иргэн 2 жил хөдөлж байгаа хгүй. А нэг аж ахуй нэгж нэг байшин барих гэхэд нэг энэ тойрдөг юм байдгийг одоо ус угаас дулаан шугаас тэрийг авахын тулд 4 5 сар уг нь авилга ухрас уу. Тийм хот байгуулалтын тухайн хувьд нэг цагийн үйлчлэгээр хий гэдгийг 2008 онд батлалгдсан байхгүй. Төрийн хийж чаддаг юм оролцоо их байх тусам хүн сурт нэгсдэг, хүн суртлаас нь авилга нэгсдэг. Тэгээд нөгөө авилгалыг өссөн гэдэг нь бол болохгүй байгаа. Тэр эцэс тэр эрх баригчтай зөв сонгохгүй л эн чинь болохгүй нэ л гэдэг юм асуудал болоод байгаа юм. Тийм. Аа, нэг дараагийн асуулт бол яа харахгүй бид нар их эдийн засгийн өсөлт их мөнгөний тоо ярьдаг. Аа, тэгэд яг бодтогоор тэр мөнгө ер нь хаачсан юм бэ? Улам их л өрөнд ороод идэг. Одоо гадаад өр гэхэд сүүлийн 4 жилийн дотор 5 дахин өслөө. За нөгөө иргэдэд нөгөө 21 сая төгрөгөө уул уурхаагаас орж ирж байгаа мөнгнөөсөө гэхээс илүүтэй одоо оюу толгоогоо барьцаалж зээл аваад 5 толгоог барьцаалж зээл аваад сүүлдээ Монгол банкнаас зээл авч ингэж тарааж штэ. Тэгээд энэ их мөнгийг
өнөөдөр яг тэр яагаад өнөөдөр тэр их мөнгө эдийн засгийн одоо эргэлт орж ирж байгаа мөртлөө а ингэж үр зээлэнд улс орноо оруулаад байгаа юм бэ гэдэг асуудал сулан батгш шүү. Энэ юутай холбоотой? Тэгэхээр хамгийн сүүлийн одоо их хурл дээр бидний хэлтж байсаар Монгол улсын нийт өрмөө 9.10 орчим тэрбум доллар болсон байгаа. Тэгээд энэчлээс нь 2.5 засгийн газрын өрөө байгаа. Энэ засгийн газрын өрөө бол нэлээд хөнгөлтэй өрөө л тийм 20-30 жилийн хугацаатай тэгээд хүүн 0.5-аас 1 юм уу 2% хүүтэй засгийн газар бол 20-30 жилийн хөнгөө хүндрэлгүйгээр төлөх юм бүрэн болцоод а ховийн салбар маань бол сүүлийн 3-4 жилд бол маш их зээл авсан байна. Бараг 7 тэрбум. Тий, 7 тэрбум. За энэ ховийн салбар маань зээл авсан тэр нь Монгол юу болчихаг бол за энэ Улаанбаатар хотын энэ шинэ бүтээн байгуулалтын шинэ байшин орон сууцнууд байгаа. Гэхдээ энэ маань олон түүлчилсэн ийм бүтээн байгуулалт болсонгүй шүү дээ. Тэр нь харамсалтай байна. Тэгэхээр Улаанбаатар маань шинэ олон сайхан байшинтай болж байгаа. Энэ чинь олон түүлчилж явах шүү дээ. Тийм биз дээ. Улаанбаатар шүү тэрүүгээр үүсэлүүлдэг. Эсвэл Улаанбаатарын хүүхдүүд тэр цэсэрлэгтэн сургуульд нь явдаг, одоо хоолонд нь ордог, биеийн тамир спортын залуудаар нь орж хичээлдэг, усан бассейнд нь орж хилдэг юм байх шүү дээ. А энэ их мөнгө чинь хитгэ нэг миний төрөний хилдэг 3% эзэмшилд очсон нөгөө төч нь бүтэн байшин бариад ганцаараа эзэмшээ суугаад байдаг ийм их шудраг бус явдал гараад байна шүү дээ. Энд л нийгэм бухимдаад байгаа болов уу гэж бодож байна. А гэхдээ энэ хувийн салбарыг бол жишээ нь заавал засгийн газар төлөх өргөө. Гадаадын хөрөнгө оруулагч орсон бол өөрийнхөө эрсдлээ оруулж байгаа. А гэхдээ манай хувийн салбар тэрийг авахтаа юу барьцаалж байгаа гэвэл эсвэл засгийн газрын баталгаатай зээл тэр нь товорхон. Гэхдээ зарим нэгэн бас нөгөө том компаниуд чинь засгийн газрын баталгаа авцсан байдаг юм билээ. Тийм. За тэр бол яг гэмт хэрэгэлтэй. Тэрийг бол тэр өөр байгууллага шалгах ёстой баг. А ер нь ихэнх нөхцөлд яг тэд юу барьцаалж байгаа гэвэл эсвэл энэ барьсан барилга байгууламж Улаанбаатарын хамгийн өөдтэй өнгөтэй өмнө барьцаалж байгаа гадаадынх нь шүү дээ. Тэр чинь гадны мөнгө орж ирж байгаа юм чинь. А эсвэл Монголын баялын байгалийн баялаг ирээдүйд ойрын 2-3 жил гадагшаа борлогдох, зарагдах ёстой манай байгалийн баялаг маань барьцаалж байгаа л да. Аа. Амар сайхан яц. Тийм. Тэгэхээр энэ ерөөсөө бидс банк л одоо нэг юм лицензний маргаан газар доорох барилгыг гадныхаа аваа явж байгаа. Энэ яг авч яваад өөр хөрөнгө оруулалт байхгүй юм шиг өнөөдөр яг тэрийг нэг юм дахин шүтүүлээл гадаадын хөрөнгө оруулалт айгүй мундаг. Одоо тэдмэн л мөнгө хийж ижил энийг ашиглана гээл бүгдээрээ дараа орсон. Тэгээ ямар ч зохион байгуулалт бодлогогүйгээр дор бүрэнд нэг лиценз дарга өгчгөр өөр өөрсдийн лицензэн дээр гадны хөрөнгө оруулалт олохгүй л тэрийгөө үзүүлээл гадуур гараал тавьчихсан байхгүй. Тэгээд нэг хүнтэй уулзсан тэр нь дандаа айгүй зуучлагтай байгаа. За энийг ингэж хөрөнгө оруулдаг, гадны хөрөнгө оруулдаг ийм олон арга энэ гадна талд байна. Энэ аргын тохирох юм шиг байна. Гэхдээ нэг арга нь хэрэг л айгүй зөөлөх юм байна гин. Одоо сүүлдээ тэр нэг IPO гэдэг нэг босгодог гээл ингээд нёгийг нэрхэ наачм бол ашигтай байна. Энийг босгочих юм бол эхний ээлжинд мөнгө олоод авна. Тэгээ олон эзэмшигтэй болгоч яваа. Энэ хувьцаа гэдэг чинь миний бодлоор бол ер нь энгийн үгээр хэлвэл их актер нарийн хэд юм. Ерөөсөө бүөр энэ хөрөнгөний зах зээлийг гэдэг их нарийн хөгжүүлэхгүй бол шинэ хувьцаа гаргал гэдэг бол шинэ хүн шинэ хүүхэд төрүүлэх гэж байгаа гэсэн үг багхгүй. Тэр хүүхэд тэгээд амьдрах хугацааны ямар юм ямар өсөлттэй явах юм маш олон талаас нь бид хүүхэд өсөхөд анхаардаг үз тэрийн шиг энэ нөхрийг л анхаарч харж ижил арилжаа 8-ыг нь болгоод нэлээ эрийн цэн төрнө гэдэг чинь 17-8 жил юм уу урт хугацаанд л энэ нөхөр чинь л эргээл аав ээжигээ харна гэдэг шиг ашиг тусаа өөх болохоос биш одоо гаргачаал за энээсээ сайхан хувь хүртэл сайхан амьдрна гэвэл энэ үлгэр энэ шинэ гаргасан юм дээр бол тийм юм хизээж байхгүй. Энэ тоглоомын дүрм нь айгүй тодорхой хатуу байгаа. Тийм учраас бид ингээл бүгдээрээ улсаараа одоо ингээд хувьцаа эзэмшигч болчлоо. Эрдэнэс 5-7 тэдний ширхэг хувьцаатай болчлоо. Аваа дагараа дансаа нэгээр арилжаа дүгнэг ин эдэ энийг нилээн сайн нарийн арахгүй бол энэ цаанаа бол асар дараа нь юу гарах бол доо ер нь маш л өөр нэг юм гарч ирэндэ тэрийг одоо харж байгаа хүмүүс нилээн байгаа хаа гэж бодож байгаа. Тэгэхээр газрын дарга баялгаар нь үнэхээр барьцаалаад зээл өгөөд хөрөнгө оруулалт гэдэг ингээд гадны одоо хөрөнгө оруулалт гэж ярьж байна. Бид өнөөдөр яагаад дотоодын хөрөнгө оруулалт гэж юм ярьж эхлэхгүй байна. Бид бас дотны хөрөнгө оруулалттай хийчихээр ийм боловсон одоо хүчин чадалтай компаниуд байгаа шүү. Тэрийг яагаад тооцохгүй байна. Өнөөдөр том татвар төлөгч аж ахуйн нэгжүүдийн эхний 10-20-ыг та нар харж байгаа бох. Дандаа ингээд тодорсон компаниуд гэх нэр нь гараалгаа. Цаад эзэн хин билээ. Дандаа гадна талдаа оролцоотой компаниуд байгаа. Ашиг орлогоо яах вэ? Татвараа төлчин.
том татвар төлж байна. Баярлалаа гэж бид бүлэг авчлаа. Та нар нөгөө үлдэгдэл цэвэр ашигласаад нарлгын үлднэц өөрсдийн ноогдлоо ашиг үлдэн. Тэрнийх нь хідэн өвн гадных болж байгаа лээ. Гараал явж байгаа. Үлдсэн жоохныг эргээд хөрөнгө оруулалтанд хийж байгаа мүү, гүү мүү юм. Энэ бүгдийг сайн шалгаж яаж аль нь үндэсний компани, аль нь хамтарсан компани ингэж жоохон ялгаж салгаж ойлголттойгоор авч үзэхгүй бол бас болохгүй нэ. Нийтэд нь ингэж ахсаадаг бас буруу байна гэдгийг хэлэх гээд байна. Гавь гисэн энэ эдийн засаг өсөд байдаг, үр зээл маань нэмэгдээд байдаг, орд газруудаа барьцаалаад байдаг. Энэ ер нь зөв бодлого. Яг эдийн засаг өсч байгаа гэдэг нэг хоёр үндсэн шалтгаан байна. А бодит өсөлч байгаа гэсэн. Нэг нь бол үнэхээр одоо юмны үнийн өсөлт бол ойлгомжтой л байна. Тий. Одоо махан дээр хэлсэн ч, цементэн дээр хэлсэн ч, төмөр хэлсэн дээр хэлсэн. Зил 20-30% л өсөв. Энэ бол нэгдүгürt байгаа. А хоёрдугаарт нь манай ашигт болсон түүхий эдийн тохиолдол нүүрсний экспорт бол нэмэгдсэн асуудал байна. Гуравдугаар зүйлт нь гадаадын хөрөнгө оруулалтанд орж ирээд яг одоо бол бүтээн байгуулалт болж байна. Ийм л гурван зүйл байгаа шүү дээ. Тэгэхээр Юанда бол яаж гэвэл энэ ашигт болтомлоо босруулдаг болоож явах юм бол аж хөнийгчийн үйл ажиллагаагаар иргэдийн одоо авдаг цалингаар дэмжсэн ийм өсөлт болно л гэдэг ийм асуулт байгаа. За тэгэхээр энэ үн цаасны зах зээл гэдэг нь өөрөөр хэл либерал зах зээл. Ер нь бол бас тийм хүнд асуудал биш. Ер нь бол одоо жишээлбэл Америкт бол Японд бол зүгээр ажиллаа хийгээл миний хувьд сая юу болж байгаа за өнөөдөр тэдийг зарчих гээл ингээл явж идэг юм. Тэгэхээр тэгээд жишээлбэл хөгжлөлтэй орон тусмаа тухайн орны нийт эдийн засагт эдийн засгийн бүтцэд жишээлбэл Чулуун Батгагч бид хэрэв ярьжлээс жишээл 20-30% таах байхгүй санхүүгийн зах зээлийн одоо гүйцэж байгаа үүргэн. Тэгэхээр энэ бол бас чухал юм аа гэдэг. Тэгээд лицензийн аймаа дарга нар нь ингээд зараад баяжсан учраас манайхан ч одоо зарах гэдэг хас өөр арахгүй л асуудал. А одоо яг зарагдж байгаа лиценз нь юу гэдэг юм бэ гэхээр заа нэг стратегийн улсын төсвийн хөрөнгөөр хайгуулсан 14 орд. А цаана энийг стратегийн ачаалгуудлын бүхий ордууд нэг хамруулах гэдэг 38 байх ой. 38 орд. 39 орд. За тэрийг бас л нөгөө төрд байжсэн дарга нар чи албан тушаалаа ашиглаад энэ ирэх барьж байгаа олон жил ирэх барьж байгаа асуудал чинь өгцөн нөгөөдөл маань ингээд за энийг худалдаад аваач гэж ингэж яваад байгаа байхгүй. А бодит тохиолдолд бол энэ ашиг тоглолтын салбарын бодлого ч нь маш их зэгцтэй болчих. А Африкаар туршигдаад одоо дэлхийд яраа их ойлгомжтой болсон байгаа. Тэгэхээр сая нэг тэр нэг стратегийн ач холбогдол бүхий хууль гэдгийг ингэж гаргаад үндэсний аж ахуйн нэгжгээд за доотлон Монгол хүний байгуулсан Монгол татвараа төлдөг бүртгэлтэй энэ аж ахуйн нэгжүүдийг бол за энэ хэдэн ордтой бол хөрөнгө оруулагчаар оруулаа гэдэг. Энэ хөрөнгө оруулагч гэдэг дээр бас нэг ялгаж салахгүй бол одоо дээр үед чинь бол бид бол одоо ахнар гээл ухаачдаг байлаа төрийн усууд чинь бол ерөөсөө ингээл хараад талгаруугаа цохилсан морьшгөл юм гэдэг байсан. А энэ дээр бол бид бас болгоомжтой байх шаардлагатай байна. Яаж юм тэгэхээр хэрв Монгол улсад ерөөсөө ашиггүй бол заавал гадаадын одоо заавал гадаадын хөрөнгө оруулагч оруулна гэдэг шаардлагагүй. Тэгэхээр Эрдэнэт рүү баах юм шахдаг байдаг гэл ингээд. Тийм учраас одоо төр хувь эзэмшээд хэрэггүй гэж зарим хүмүүс ярьдаг. Энэ чинь юу гэж юм хэрэг гүү яг хүний нохой гэхээр өөрийн нохой гэдэг л дээ. Гүү яг Монголын төрчлөө орвол Монголын дотоод шилжэж штэ гэдэг ийм асуудлууд бас байна л да. Тэгээд ер нь бол одоо шилбэл нүүрсийг би одоо монголчууд өөрөө ашиглаад байна гэж ойлгоод байгаа штэ. Энд баг нуурч байна, налах байна. Тэгээд коксчх нүүрс болохоос цаавал гадныхан ашиглуулах гэдэг нь яагаад байна. А тийм учраас энэ үндэсний аж ахуйн нэгжүүд нь консорциум байгуулаад орч болно штэ. А тэнд хөгжлөлтэй орны жишээлбэл Caterpillar, Komatsu тэр тоног төхөөрөмж хэрэгтэй. За нэг зөвлөг компани шаардлагатай л аваад ирэв. Авъя гэж байгаа зах зээл нь урд тал зах зээл нь тэрч гэрэл байл гэж хэлж. Тийм учраас гадаадын хөрөнгө оруулагч гэдэг дээр хоёр ялах хэрэгтэй. Үнэхээр одоо 50% ашигтай ажиллая гэж байна уу? Эсвэл зээлэр хүлээд авъя гэж байна уу гэдэг нь ялах хэрэгтэй. Зээлэр хүлээд авъя гэж байгаа нь бид нүд эдийн засгийн алуурчлал гэж болж байна. Ер нь бол тийм. За баярлалаа. Нэвтрүүлгийн цаг өндөрлөгт өгч байна. А тэгэхээр хамгийн гол зүйл бол эдийн засгийн энэ өсөлтийг одоо бодитогоор ард түмний амьдралд наалдцтай за зөв ирээдүйд хөрөнгө оруулалт маягаар зарцуулахад бол төр өөрөө цэвэр авилгалгүй одоо тийм байж аж эдийн засгийн үр өгөөжийг хүртэж чадна. А тэгэхээр харамсалтай нь манай өнөөдөр төр өөрөө ийм бохор улс төр цэвэр биш байгаагаас энэ эдийн засаг яг харахгүй нийт хүн амын төр Чулуун Батгагчны хэлж оруулан 3% л оногдол одоо бусдын ядуу тарчиг хэвэрэл байгаа юм л да. А энийг өөрчлөхийн тулд хамгийн түрүүн юу хийх ёстой юм бэ? Энэ хартыг та бүхэн юу гэж харж байна? А өнөөдөр бас энэ чухал үед ялангуяа улсын хурл та бүхэн нэр дэвшиж байгаа энэ үед яг энэ төрөө цэвэрлж эдийн засгийн бодит төсөлтийг хангах таны хувьд гол
гарч ивэ? Бидний ерөөсөө шударга ёс гэдгийг бол хэлдэг ярьдаг. Үнэхээр шударга ёс нийгэмд усаа гарах хэрэгтэй гэдэг нь үнэн. А тэрний яаж юм гэхээр авиглалын индексээр дэлхийд хойноос сүйд мөшгдсөн байгаа шүү дээ. А тэгтээ энэ дээр эргцээ төр гэдэг асуудал байна. Тэр яаж юм гэхээр төрийн эрх барьж байгаа эрх баригчт нь төмний төлөө ажиллах хэвээр байтал тэр сонгоод өгсөн эрх мэдлийн лицензээр газраар тэгэл хүн суртлаар ингээд байждаг. Тэгэл төрд байгаас одоо шил бизнесийн салбарт арх үйлдвэрлэгүү алт ухаагүй хүмүүс бол үнэхээр хүнд амьдарч байгаа шүү дээ энэ банкны хүү ийм байдалд. Тэгэхээр ерөөсөө л төрд ажиллаж байгаа дарга нар тусмаа бүр гүйцэх засаглал зүгээр л ёс зүйн алдаа гаргасан бол хуйлж өртсөн бол эсвэл алан тушаалд буурдаг эсвэл зүгээр ингээд зайлдаг байх хэрэгтэй. Тэрнээс манай намын хүн гээл одоо жишээлбэл амьдарч байгаа байраа түрээсих юм уу ашиглаж байгаа юм уу тэрийг ялахгүй байхдаа оо манай намынх болохоор ингээд байж гэнэ гэдээ ийм байх дээрээ ингэж гүйдлээ болохгүй л ингээд дуусчих асуудал. Ерөөсөө л бид хүн шиг амьдарч ус шиг өвчгийн тул хууль дээдлэх асуудал. Тэнгэрийн доор төрж хуулийн доор л амьдрах хэрэгтэй байхгүй юу? Хүн бусдынхаа эрх ашигыг дээдлэн гэдэг бол хууль баримтлахад болж байгаа асуудал байхгүй юу? Ерөөсөө л тэгээд гин хийгээгүй Монгол хүн эрхчлөөтэй амар амгалан утаан дүндүрч ая тухтай орчинд одоо амьдрах тэр дэд үтсийн л төрөөс бий болгож өгсөн. Энэ л үндсэн ажил шүү дээ. Үндс хэлмээр байна. Оролцогч амар сайхан. За баярлалаа. Тэгэхээр би эхлээд ингэж хэлье гэж бодож байна. Өнөөдөр биднес эхлээд улс төрийн алуурчд гэж бас байна. Энэ нөхдөдгээ сайн тодруулъя. Холдож аймаар байна. Дараа нь орж ирсэн энэ эдийн засгийн алуурчд гэдэг нөхдөд байна. Энэ нөхдөдийнхээ асуудлыг цэгцлэмээр байна. Өнөөдөр үнэхээр энэ төрийн тогтолцоо шударга, ёс журамтай, заяагтай, төр ер нь бас нэг нодрахтай, зангарахтай байсан бол арайч Монгол улс ийм байдалд орчихгүй байсан бах. Үндэсний өөрийн гэсэн уламжлал нь хаана байгаа, бодлого нь хаана байгаа, бид юу нөөстө төрөө өдөртөж чадж байгаа мүү, яагаад хүн ард ингээд дор бүрнэ бухимдаад Монгол Монголтойгоо яагаад хэрэлдээд байгаа юм бэ? Монголын төсөв яагаад тэлээд ийн гэсэн мөртлөө өсөлт инфляцийн зэрэг өсөөд эдийн засаг нь ядуураад хүмүүс маань өрөнд ороод байгаа юм бэ? Иннээсээ эхлээд цаахаа эхлээд зэгтэлмээр байна. Энийг болий гэж байгаа. Зогсоо гэж байгаа. Өөрсдийнх нь бодлогыг явуулъя. Өөрсдөө харъя. Амн албанд ажиллаж байгаа улс төрийн албанд ажиллаж байгаа дээд чатанд ажиллаж байгаа хүмүүс нэг зүйлийг ухаарах хэрэгтэй. Би хийм бэ? Би Монгол хүн. Би өнөөдөр энэ албан тушаалыг хашаад хийж байгаа бол би алдвал Монгол алдаж юм гэдгийг байнга ойлгож хэрэгтэй. Бид алдвал Монгол алдаад байна гэдгийг л ухамсарлаж ээж эннийхэн төлөө зарчимтай одоо зангарахтай тийм ноён нуруутай ингэ шийдвэр гаргаж байгаа гэдгийг л хэлмээр байна. Энэ алдагдаад багш байна. Чалам батгсан. Би шударгас гэдгийг хэл яхан төлхөө хэлмээр байна л да. Өнөөдөр үнэхээр шударгас өгүүлэгдээд байна. Ямар утгаар шударгас өгүүлэгдээд байна гэвэл ялангуяа энэ төрийн эрх мэдээлтнүүд, гүйцэтгэх засаглалын эрх мэдээлтнүүд албан тушаалаа ашиглаад байна шүү дээ. Өнөөдөр зөвшөөрөл зарж гээд, лиценз зарж гээд, газар зарж гээд, тендер зарж гээд Монголын бүгдийг зарж шүү дээ. Биш зөвхөн албан тушаалаа ашиглаад, ард түмний итгэлийг авчаал тэгэл цаанаа өөртөө бизнес хийж шүү дээ. За эдгээр төвшмтүүд ахиад төрийн өмчин дээр ажиллаж шүү дээ. Энэ манай төрийн өмчин том компаниуд Эрдэнэ, Төмөрзам, Мяд ерөөсөө жил болгоо их хурл дээр бид сонсдог дандаа л алдагдaltaй ашиггүй ажилладаг. Нөгөө хэдэн дарга нар чинь бүгд кармандал энэ компаниудыг ашиглаж шүү дээ. Өөрийнхөө хүнийг тавьчаа. Тэгээ өөрийнхөө хүнийг тавьин тэрүүгээрээ дараа нь дамжуулж бараа шахах нь гадагшаа ямар бүтээгдэхүүн хэнт зарахыг нь өөртөө хэлнэ. Уу ингэж төрийн албан тушаалаар төрийн өмчөөр бизнес хийж болохгүй байхгүй. Энэнд л нийгэм бохиндоод байна шүү дээ. За баярлалаа. Тэгэхээр бас нэг асуудал нь өнөөдөр яах аргагүй эдийн засгийг чирж яваа энэ хувийн хвшлийнхэн одоо компани захирлууд гэдэг бүгд л одоо өнөөдөр энэ их хурлын сонгуульд дэвшээл тийм ээ улс төр л одоо ямар нэгэн байдлаар байхгүй бол яг харахгүй одоо бизнес нь ч бас их хэцүү л байдаг юм шиг байна л да ийм үед. А тэгээд энэ улс төр бизнес хоёр холилдсон энэ тогтолцоогоо бид нар яаж өөрчлөх вэ? Ялангуяа эдийн засгийн реформын талаар их ярьдаг болсон. Энэ яг юунаас эхлүүл эхлэх ёстой гэж үзэж байгаа вэ таны хувьд? Би бол юуны юм ихсэн монголчуудын сэтгэхүйд өөрчлөлт хийх цаг болсон. 22 жил их хурлаа сонголоо бидний ачсан нийгэмдээ заслаа энэ ачсан нийгэмдээ амьдраа сурлаа штэ. Тэгэхээр би бол жишээ нь бизнесмен хүн сонгогдох ёсгүй гэж ярихгүй. Бизнесмен хүн ч гэсэн өөрийн ёс зүйтэй ёс суртахуйтай байх ёстой штэ. Тэр их хурл засгийн газарт орчоод өөрийнхөө компани өөрийнхөө бизнесийг бизнес ашигтай
тийм шийдвэрийг төрийн бодлого болго шахаад байгаа улсуудыг л төрд оруулж болохгүй байхгүй. Тэгэхээр өнөөдөр нийт төвчих улсуудын түүхийг манай сонгогчид орхно уншаад харж штэ. За тэр дорж гэдэг нөхөр бол тийм ээ. Худлаа яриад явдгийн тэгээд сайд болоод тэгэл нэг сая долларын байшин суучдаг гэж хүн болго мэджил байгаа штэ. А энэ батгээд нэг нөхөр байна. Энэ бас худлаа яриад явдгийн тэгээд өөрийнх нь компанийг дэвтсэн хууль гаргаад тэгэл өөрийнх нь компанийг дэмцэн шийдвэр гаргуулсан. Эн чинь бүгд ил тод байгаа. Сонгогчид энийг сайн харж сонголтоо зөв хийгээчээ. Тэг хэн бол манай нийгэм цэвэршин. А бид сайхан амьдралууд явна шүү дээ. Амар сайхан. За тэгэхээр би биднес энэ шинжилгээд байгаа зүйл бол яагаад энэ их хурлын гишүүд гарч хараа эргээ сонгогчтойгоо уулздаг юм бэ гэдэг. Одоо баян ингээ харж хагаад бухимдал тэндээс эхэлт юм. Тэгэхээр энэ манай эвслийн мөрийн хөтөлбөр дотор байгаа 5 хувьсгал дотрын байгаа улс төрийн одоо хувьсгал дотор нь нэг зүйл бол үндсэн 5 үндсэн хуулийг санал болгоод байгаа. Энэ 5 дахь зүйлээр юу шийдэх гээд байгаа мэй хэм бол гишүүн хэрвээ болдгийн бол тойргийн сонгогчдын саналаар тий дараа нь тэр нөхрийг татаж унагдаг татдаг ийм механизмтай л болый гэж байгаа юм. Хамгийн ихний хэлж байна. Энгүүл одоо сонгогч сонгогдсон хүн хоёрын хооронд уялдаа холбоо сайжирдаг, хариуцлагатай байдаг, гаргасан хууль дүрмөө сонгогч олон дээр очоод тайлгнадаг, тэднийхэн хүсэл мөрөөдлийг банк сонсч яадаг юм ийм эргэх холбоо нь хамгийн түрүүнд сайжрах юм болов гэдэг ийм ихний үндсэн хуулийн асуудал байгаа юм л да энэ. Энийг нь оруулж өгчвөл нэлээд тийм шударгаас тогтох юм байна гэж үзэж байгаа. Аа, саяны их чухал асуулт асуулаа. Саяны улсын хурал бас нэг гайгүй хууль баталсан. Тэр ашиг сонирхлын зөрчлийн тухай хууль. Тэр нэг нөхөр ингээд төрд ажиллаж байгаад айхтар одоо хөрөнгөтэй болсон усуд бидний мэджил байгаа л та. Тэгэд тэр баяжсан шалтгаана. Тэр санхүүгийнхаа үсрийг одоо тайлбарлаж чадахгүй бол авлигтай тэмцэх газар очих болно гэдэг. Одоо яг өнөөдрийг хүртэл энэ төрийн эрх мэдлийг, ард түмний сонголтыг одоо ашиглаад баяжсан усуудын хувьд бол үнэхээр яахан бэмбтэй байх гэдэг л үү тийм. Ийм асуудал байгаа аа гэж ингэж бодож байна. Ингэж учиртай гэж ингэж хэлэх байх. А ер нь бол одоо ингээл хуульч гэл одоо төрхтэй хууль төрц юм шиг ингэж ярьдаг. Мундаг хуульч байна. Гэхдээ яг шударгаасыг зөвшөөрч дээ нүгүү гэдэг нь бас өөрөө сони асуудал шүү. Хамгийн гол нь одоо шилээ би зүгээр Японы 700 гараад улсын хурлын гишүүд байдаг. Америкч бас их олон бий. Тэгээд тэнд бизнесийн салбараас орсон хүмүүс бараг 60-70% байгаа. Өнөөдөр бол одоо шил дайман гэхээс илүү энэ эдийн засгийн эрх чөлөө энэ асуудал маш чухал. Хамгийн гол нь тэр хүний хөрөнгө, тэр хүний эрхэлж байгаа юм ил тод байх хэрэгтэй. А өнөөдөр сайн засаглал гэдэг бол ерөөсөө л тунгалаг байх, ил тод байх, трансперэнси байх энэ асуудал. Энэ бол өөрөө их чухал юм аа гэж ингэж эмжилэлд. Жишээлбэл Америкт бол чулуумт гашуун бий дээ. Бид нар ч бас их хоорондоо ярьдیں۔ Тэг гашуун бол бас их юм уудсан харсан юм уу учраас. Америкт бол логин тухай хууль гэдээ байж байгаа. Логин мэрэгжлэн гэдээ байж байгаа. За одоо жишээлбэл цементийн үйлдвэр, төмөр хийцийн үйлдвэр, за жишээл хүнсний үйлдвэрийг яг одоо хөгжүүлээ. Машины үйлдвэрийг хөгжүүлэх юм бол за бид нүү та нарын лоббиг конгресс хийгээд үгүй. А тэгээд хууль батлагдана гэд. А тэгээд тодорхой цалин дээр аваад явдаг. Тийм учраас ил тод байх нь их чухал байхгүй юу? Би хуульч, би юм гэж байгаа л одоо юу гэдэг энэ тэмдгүүд сая сая долларын байшинтай болчихно гэдэг. Энд чинь харин хүний тарих угаагаад байгаа байхгүй юу? Төрийн үйл ажиллагаа ил тод байна гэдэг нь бол чухал. Энэ зах зээлийн нийгэмд төр бизнес хоёр хутгалтчлаа гэж ярьдаг. Тэр хууль тэтгэлэгдэж бол угаасаа хоорондоо холбоотой байд. Тийм л асуудал тий. Аа. За баярлалаа. Ингээд нэвтрүүлэгт өргөдөө ирсэн та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье. За эрхэм үзэгчдээ өнөөдрийн манай Ардын парламент нэвтрүүлэг за Монгол улсын төсөв, мөнгөний бодлого, за эдийн засгийн өнөөгийн байдал, цаашид эдийн засгийг эргүүлжүүлэхин тулд мэрэгжлийн хүмүүс яг ямар үнэлт өгөх гэж байгаа юм бэ? Энэ талаар бас мэдээлэл өргөлээ. Ингээд анхаарал төсөөлөгчдөд баярлалаа.